Манай Дүүжин дажин брэнд нь 2018 онд үүсгэн байгуулагдсан. Анх хүүхдээ нөгөө нэг жоохон байхад гадаа дүүжин дажин дээр их тоглодог байсан. Дүүжин дажин, дүүжин дажин гээд. Тэгээ манай хүүхдийн хэлд орохдоо анх хэлдэг байсан ганц нэг үгнийх нь нэг үг байсан учраас дүүжин дажин гээд хөөрдөд нэрлэсэн байгаа брэндээ. Солонгос улсад бол амьдарч байсан тэр хугацаанд бол Солонгосын хүүхдийн хувцсны гоё ганганыг их гайхаад одоо өөрийнхөө хүүхэдтэй болон Монгол хүүхдүүддээ ийм гоё ганган, ийм сайн чанарын Солонгос стандартын ийм гоё даавуутай материалтай бүтээгдэхүүнүүдийг хүүхдүүддээ хэрэглүүлэх юмсан гэсэн хүслээр бол анх энэ хувцсаа бол үйлдвэрлэж эхэлсэн байгаа. 0-оос 5 нас хүртэл хүүхдийн хувцсыг бол үйлдвэрлэж байгаа. Даавуу нь бол органик болон хулсан даавуугаар бол үйлдвэрлэдэг. Нарийн зориулагдсан бүх л одоо бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж байгаа. Ийм хүүхдийн тоглоом, их шүлжмэл, нярайн памперс Солонгосоос өөрсдөө авчираад энд бол худалдаа авдаг. Хойшдоо бол үйлдвэрлэх ийм хүсэл эрмэлзэлтэй байгаа бүтээгдэхүүнүүдийн маань нэг болчоод худалдаалж байна.